Эрхэм үзэгчдээ хөгжлийн хүрд нэвтрүүлгийн шинэ дугаар эхэлж байна. Өнөөдрийн дугаартаа бид Чингис Шар Ариг компани ерөнхий захирал Давааны очир хүйгийг хөрж оролцуулж байна. Тэгэхээр хөгжлийн хүрд нэвтрүүлэг бол Монгол Улсыг одоо хэрхэн яаж хөгжүүлэх вэ гэдгийг салбарын одоо экспертүүдтэй, мэргэжилтнүүдтэй ярьдаг. Одоо ийм дээрээс нь одоо гарт шийдэл бодлого боловсруулах зорилготой ийм хөтөлбөр. Тэгэхээр та бол Монголын одоо энэ шинэ цагийн гэдэг юм уу бизнес зах зээл ихэлсэн үеийн одоо нэг том төлөөлөгч. Одоо Монголын ардчилсан болоод энэ зах зээлийн нийгмийн түүх гэх юм бол яхахгүй одоо та битээ сууж. Тийм учраас хоёулаа жаахан түүх ярина. Дээрээс нь одоо энэ бизнесийн орчин нөхцөлийн талаар Монгол Улсын хөгжлийн талаар өнөөдөр ярилцах болно. Ингээд таны одоо тэр хүсэж мөрөөж исэн яг одоо хөгжилд бид хүрч чадж гэнэ үгүй ер нь одоо зөв замаараа явна уу? Ямар зам дээр байна гэдэг талаар яриагаа хэлье. За баярлалаа. Тэгээ намайг өнөөдөр энэ хөгжлийн хүрд гэдэг сайхан нэвтрүүлэгт орж оруулж байгааг баярлж байна. Би тэгээ та нэвтрүүлгээс харж байсан л да. Одоо дарга одоо эрдэмтэд орж ярьдаг. Ягтай тэгээд нөгөө намайг ураад бас ингийн бизнесийн төлөөлөл болгоод ураад нөгөө жорорсын чи зовлон усан чавганц гэдэг шиг намайг оруулж байгаа маш их баярлалаа. Тэгээ яг тантай саналаа болцсон. Ерэн зүгээр яг одоо зөндөл муу мэдээлэл байдаг. Гэхдээ Монгол улс бол хөгжил явж байгаа шүү дээ. Зүгээр засах юмнууд байна уу байна. Улс орн хөгжиж байгаа юу хөгжиж байгаа. Хүмүүсийн амжиргааны төвшин сайжирч байгаа юу сайжирч байгаа. Гэхдээ хамгийн одоо харамсмаар нь эннээс илүү сайжрах орон зай байсан уу байсан. Бид тэр боломжуудыг алдсан уу алдсан. Хэн алдуулсан бид нар өөрснөө л алдсан. Өөрснийхөө одоо юу гэдгийг одоо хүн болгол төрөлцөх юм болоод байна шүү дээ. Тэгэхээр нэг бодлын зүйл байхгүй. Яг бол тэр хууль дүрм тогтоомжууд нь одоо юу гэдгийг бизнесийг боомсон ч юм уу эсвэл бизнесийг таатаашны бүрдүүлээгүй ч юм уу гэх мэтэр. Тэгээ яг цаашаа боломжууд их байгаа л да ер нь улс орон хөгжөхөд. За 90-ад оны эхэнд чи ер нь энэ зах зээл гэдэг юмыг мэддэг хүн ер нь Монгол цөөхөн байлаа ш. Бүгдээрээ л одоо зах зээлийн нийгэм бий болсон ер нь л одоо юу л бол юу хийчих гээл одоо боломж юу вэ гэж ингээ хардаг. Мэдлэг мэдээлэл тун таарах байна. Тэгвэл дор хүрдэл одоо бизнес хийх гэж одоо оролдож илаа. Та тэр 90-ад оноос энэ бизнесээ яаж эхлэв? Яг та би ч одоо социализмын хэл бүтээгдэхүүн л да. Одоо тухайн зөвлөлт толгойд усад дээр басар эзэмссэн. Тэгээ би 93 хүртэл 13 жил төрийн албаа багч байсан. Тэгээ 93 онд одоо өөрийнхөө өргөдлөө өгөөл төрийн албаа багч ажиллаа өгөөд тэгэл бизнес хийж бүгдээрээ бусдын жайгаар тэгж явсан л да. Яг тэр үедээс бол яг зүгээр ардчлалын буйнаар бид нар бас их юм сурсан. Тэр бол үгүйсгтэйг дэлхийн нийтээр өөрчлөгдөж исэн юм чи. Бүгдээрээ гадаад паспорттай болсон. Гадаад паспорт авахгүй бид нар яаж зовдөг гэдэг тийм хамгийн эхлээд газар паспорт аваад тэгэл дараа нь бид нар одоо бизнес гэж юм руу орсон. Гэхдээ яг бид нар зүгээр тухайн ингээ харахад жаахан замбрааг бол орцсон юм уу гэж одоо бод. Хэрвээ айгүй замбраатай зах зээл рүү орж байгаа нь тэргээд одоо олон жил социализм үед бүтээн байгуулагдсан тэр сайхан аж үйлдвэр хамаагаа бид нар бас яг зарим нэг үйлдвэрүүд бол нөгөө ашиглалтын зардал ихтэй, өртөг ихтэй тийм бүтээгдэхүүн үүддэг том үйлдвэрүүд байсан байж магадгүй. Тэгэхдээ тэр сайхан юмнуудаа бас одоо гаднаас юм авцаар зарах нэрэдлэр дотоодын үйлдвэрлэлүүдэд жаахан хумсаа гэдэг юм болсон. Тэрэнд хүн болгол оролцсон шүү дээ. Тэгээ явсан. Ер нь нөгөө зах зээлд орохч одоо өөр ингэсэн хөрөмтөлтэй хүн гэж ер нь байсангүй шүү. Тэгэхээр эхний ээлжинд бол нөгөө ягаан тасалбараар баахан аж ахуйн тооцоотой гэжсэн жижигхэн одоо дэлгүүр эрхэлж болох барих жижиг объектуудыг хөвчилж ирсэн. Дараа нөгөө том аж ахуйнууд руу орсон шүү дээ. Тэр чинь нөгөө 95 оны өмч хөвчлийг үеийн дараа. Тэгээд энэ хүрээнд бол ерөнхийдөө 1000 гаруй томоохон одоо үйлдвэр аж ахуйн нэгжүүд. Ялангуяа 4-500 одоо том үндэсний хэмжээний үйлдвэрүүд хөвчлөгдсөн. Тэгэхээр тэрийг одоо өнөөдөр хоёлаа энэ өнцгөөс ингээ харахад ер нь яаж хөвчлөв зөв байсан бэ? Ер нь тэр хөвчлөн зөв байж юу эсвэл бид нар арай зөв байж юу гэдэг юм. Хөвчл гэдэг нь бид нар мэддэг байж. Угсаал мэддэг байсан шүү дээ. Хөвчл ягаан сур гарцаа бүгдээр ягаан суртаа сэнгэр суртаа орсон. Тэрөөр их хөвчл бага хөвчл бол явж яасан ингээ хавсан. Нэг мэдсэн чил би одоо нэг том компани хөвчөө эсвэж болцсон. Тэгээ тэрийг яахын цааш нь үргэлжлүүлгээд миний дуу хоолой гэж хаана байгаа юм. Тэгээ нөгөө үнд түүцэнд одоо хэм байгаа юм бүү мэд штэ тийм ээ би хаач байж болохоор болцсон байхгүй юу. Тухайн үед бол тиймэрхүү ингээ мэдээллийн хомос байдлаас бид нар бас нэлээд маалцсан.
А зүүн одоо ши би зүгээр жишээ ярил л да. Хөгжил гэдэг бол жишээ Японоос зөвхөн жишээ нь Японоос дэлхийн 2 дугаар дайны дараа одоо ингэ дэлхийн 2 дугаар дайнд дууссан чинь жижигхэн арал дээр 120 сая хүн хоёр хотод наадмын бомбыг дэлбэрчихсэн. Маш их өвчин зовлонтой эзэн хаан буугаад өгцсөн. Тэгээ тийм хүнд нөхцөлд одоо тэгээд тэд нар яаж цаашаа амьдрах вэ? Ийм асуудал тулгарсан. Хамаг үйлдвэрүүд нь ажиллахаа байцсан. Бүгд цэрэг дайны зорилттой ажиллаж байгаа дэрэн зогссон. За тэд нар яах вэ гэхээр Япончууд нэг юм л юм эсвэл. Ерөөсөө л үйлдвэрлэгч орн болтыг. Яг л газрын хөршөнд ороо бид одоо бид нар шиг нүүрс аваа зарах юм байхгүй, алтаа аваа зарах юм байхгүй, зисмис одоо зисим байж байхгүй шүү дээ. Тэгэхээр тэд нар яасан гэхээр бидний зөв гарцал ерөөсөө л хүмүүсээ хөгжүүлээ, оюун ухаантай болъё, үйлдвэр барья. Тэгээд халдаж хар алзан дагагчаар Америкуудтай шууд тус. Та нар одоо аадмын бөмбөг хайсан. Бид нар бас танаа арлыг бөмбөгц одоо ерөөсөө сайн дээ. Та нар биднэрт хөрөнгө оруулаач ээ. Үйлдвэр бариач ээ. Бид нар тэрийг чинь буцаагаад тухайн үйлдвэрт чинь үйлдвэрсэн бараагаар төлбөрөө. Тохирсон. Дараа нар тохирч чадсан уу? Чадсан. Тэгээд Америкийн шууд хөрөнгө оруулалттай тэр Япончууд бараг арлаа тавьсан. Барьцаа байхгүй шүү дээ тэр чинь. Тавих юм байхгүй байсан. Тэгээд баг бүгдээрээ барьцаалагдаад арлаа тавьж байгаа баг худалч юм тийм ээ. Тэгээд Америкаас маш хэмжээний үйлдвэрүүд оруулж ирсэн. Тэгээд тэд дотор бодож юу гэсэн гэхээр хэрвээ энэ үйлдвэрлэлд үйлдвэрсэн бараа Америкийн зах зээлд гарна гэдэг чинь бусад одоо Европ, Аз бүх зах зээлд гарах нь тодорхой ойлгомжтой шүү дээ. Яг бол Америкийн стандартыг дүүцүүлсэн бараа хийх үйлдвэрлэлд тэд авч байгаа шүү дээ. Тэгээ хүмүүсээ сургасан. За дараа нь тэр үйлдвэрүүд нь ажиллаад эхэлсэнгүүд чид улсын үйлдвэр байж байгаа шүү дээ. Тэгэнгүүт яг хөл дээрээ зогсоод ирээд одоо юу гэдэг нэг 10 жил ажиллаад ирэнгүүт нь улс ерөөс ямар шаардлага тавьсаа танаа үйлдвэрийг ховчлаа. Ховчлоход байж тээ ингэнэ. Одоо юу гэдэг очроо захирлаа. Танаа үйлдвэр одоо 3000 ажилчинтай, жилийн борлуулалтын орлого чинь $100. Та энийг цааш нь үргэлжлүүлээд аваад явж чадах уу? Тэгвэл та энэ ховчлолд оролцож болно. Танаа ажилчид та өөрөө даваа хэрэгтэй хувьцаа эзэмшиж, танаа ажилчид жирийн хувьцаа эзэмшиж. Явах уу? Явъя. Окей. Хэрвээ та ямар нэгэн байдлаар яг тэгвэл жилийн борлуулалтын орлогоо хасах юм, ажилчдаа хасах юм бол бид нар хувьчлын гэрээгээ ус цуцлана. Яг тэгвэл тэр ингээд үйлдвэрийн борлуулалт буурчихлаар усд үүдгэж татврын хэмжээ буурчих واخгүй. Ус төр юун дээр тогтгоо татвар дээр л тогтно шүү дээ. Тэгэхээр төр татвар авахын тулд тэр үйлдвэрийг маш сайн тэнцсэн. Тэгээд тэр Японууд тэр хувьчлаа гэрээгээ цаашаа явсан. 100% одоо бүх Японы үйлдвэрүүд одоо юу гэдэг Америкт төлбөрөө төлөөд Япон улсад нөгөө хувьчлаа авсан мөнгөө төлөөд одоо бүгд хувьд шилжчихсэн. Хувьд шилжсэн хойноо ч гэсэн төрдөө ямар яадаг гэхээр та энэ одоо төрний яадаг гэхээр 100% болсон шүү дээ. Төр тамаагүй. Тийм байсан ч хамаагүй борлуулалтын орлогот дандаа дэмжиж идэг. Одоо юу гэдэг за очроос хэрэг танах чинь одоо юу гэдэг $10 сая борлуулж жилийн борлуулалтын орлоготой юм байна. Тэгвэл би одоо ингээд гадаад явуулсад айлчлаар явлаа. Дараа нь одоо тэгж явдаг байна шүү дээ одоо шинэ. Жишээ сая хамгийн наадахын жишээхэд Трамп Америкийн ерөнхийлөгч болоход Toyota-г би хязгаарлана. Яахлаараа Америкт дөрөв Toyota байдгийг. Та нар тэр Tokyo очиж хар хэдэн Chevrolet хэдэн одоо юу явж байна? General Motors-ын машин явж байна гэдэг ингэжсэн тийм. Тэгмүүд гарангуут нь шин заав очиад хамгийн түрүүн одоо хийсэн юм нөхлөө манай энэ үндэсний үйлдвэрлэгчдийг дэмжээч. Бид нар ингэн гол юм дээр байхгүй. Тэгээд жишээ нь тийм ээ. Тэгэхээр тэр хувьчлагдсан үйлдвэрүүд яасан гэхээр дарга нар дандаа за окей танай үйлдвэр $10 сая. За би нэг гадны оронд яваад ирлээ. Тим тохирчлоо. Жилийн 13 сая болсон шүү очроо. Татвараа нэмэлт төлье шүү. Хүн чинь борлуулалтын орлого нэмээд багсан татвараа төлнө шүү дээ. Түүн шиг манайхан шиг одоо татвар уул хэлж байгаа юм шиг одоо ингээл тийм төлөхгүй байгаа юм. За тэгвэл жоохон багасгач. Ийм биш. Илүү одоо юу гэдэг борлуулалтын орлогод дэмжиж өгөөд татврын янз бүрийн аргаар дэмжиж өгөө тэр үйлдвэрүүд улам хөгжүүлээд тэгээ татвар авдаг. Хөгжлийн гол зарчим нь тэр үйлдвэрийг улам сэргээс байгаа байхгүй. Улт төр болгоос Монгол тэргүүлж болохоор жишээ дүрдэг. Шинэ бид нар түрүүн дээр ярьсан шүү дээ. Хөгжлийнхаа үеэр ингэсэн шүү дээ. За нэг 200 гаруй объект аж ахуйн нэгжийг зориултын дагуу ашиглана гэдэг нөхцөлтөд хөвчсөн. Өнөөдөр зарим нь зориулт битгий шал өөр одоо дэлгүү бааруулсан. Хамгийн гол зориултын яах юм? Буцааж авч зориултын дагуу хин ашиглана. Окей гэрээгээд авчлаа. Тэрийг хэн үргэлжлүүлж шалгаж байгаа юм? Шалгаж байгаа юм. Нөгөө манай сонгуулийн хуулиар чинь нэг нам ингээл олон болсон байдал байж л дараагийн нэг сонгуулиар нөгөөт нь олон болчих. Нөгөө бүх дарга нараа аваач чинь. Тэг яг нөгөө яг гоо тэр хувьчлагдсан үйлдвэр байж л гэхдээ тэрийг дэмжиж явж байсан борио бодлого байсан бол дараагийн хүмүүс гарч ирээд энэ тэр намын нөхөргөө тэрийг улам дарах жишээ нь. Тэгэхээр чи нөгөө үйлдвэр чи яаж ажиллах юм? За манай найруулагч одоо Монгол Улсын 40% хүртэл одоо хэрхэн яаж хөгжих вэ гэсэн нэг зураглалыг харуулна. Тэн дээр хоёлаа тойрч ярив.
За Монгол улс ерөнхийдөө эрдэс соёлыг дээр суурилсан юм орн. Тэгэхээр энэ бол эдийн засгийн форум дээр яригдчихсэн энэ зураглал. Тэгээд 40 он гэхэд бид нар их өөдрөг сайхан хөгжсөн уул орхойн салбар нь хөгжсөн, нэмэн хүртэлчин гэдэг үйлдвэрүүд хөгжсөн байх уу гэдэг. Нөгөө талд нь болохоор баялагын хараал болоод ерөөсөө уул орхойн бүтээгдэхүүнийн үнцэн төрдгөө борлуулах чаддгүй, нөгөө үе шатны одоо боловсруулах үйлдвэрүүч баригдсан байхгүй. Одоо улс орноор нэг баахан ухсан нөх баахан жолооч нар эвдэрхийн машины сэгтэй төмөрийн одоо ийм болох уу гэдэг энэ сонголтон дээр байна гэж. Тэгэхээр яавал бид нар энэ хөгжих вэ? Одоогийн явж байгаа бодлогоор энэ ингээ харахад бол энэ бол бараг 10 жилийн өмнө хийжсэн зурвал шүү дээ. Өнөөдөр нөгөө үйлдвэрүүд алга, төмөр зам нь алга, борлуулалт нь сайжраагүй, боловсруулах үйлдвэрүүд алга, зэс боловсруулах, нүүрс угаах, боловсруулах, нүүрс химийн үйлдвэр, нөгөө SNG тэ CTL үйлдвэрлэгч гэдэг юм уу. За жонш боловсруулах, дэсийн одоо зэс хайлуулах үйлдвэр гэдэг цахилгаан станцууд бүгд байхгүй. Тэгэхээр энэ бодлого дээр юун дээр бид нар алдаад байна? Ер нь яаж одоо явах хэвээр? Яг бид нар хүмүүс зарим нэгдэг ч уул уурхаагүйгээр одоо мал аж ахуйр хөгжинэ гэдэг. Мал аж ахуйр хөгжиж болно. Гэхдээ аль нь илүү их улсад ашигтай вэ гэдэг бодох хэрэгтэй. Яаж ч утсан уул уурхаа бол одоо мал аж ахуйс хамаагүй. Бусад уул уурхаагаас орсон орлого бусад бүх салбарыг одоо хөгжүүлж өөдөн татахад хамгийн том түлхс болох байхгүй юу? Тэгэхээр бид нар хүссэн үсэг уул уурхаагаа хөгжүүл. Манай шиг баялагтай дэлхийд ийм улсууд дандаа л уур уурхаагаа хөгжүүлээд тэндээс орсон орлогоороо бусдыгаа дэмжсэн. Уул уурхай хөгжинэ гэдэг байгалийн сүйтгэн гэсэн үг биш. Өнөөдөр Монголд яагаад гэж юм гэхээр зүгээр нөхөн сэргэлтээ л хийхгүй байгаа байхгүй. Нөхөн сэргэлтээ хийгээд шинэ гадны улсууд яаж яах гэхээр уурхай байсан газар аялал жуулчлалын бүс болгосон байна. Тэгээ тэр хэрвээ тэд нэр уул уурхай ашиглаагүй бол тэр улсыг хөгжөөгүй байх байсан байхгүй юу? Уул уурхайгаа хөгжүүлээд тэр мөнгөөрөө юу гэдэг тэр ухсан нөхөд цэцэрлэгжүүлээд их гоё болгоод нөхөн сэргэлтээ сайн хийгээд тэгээд цаашаа нөгөө олсон мөнгөөр ондоо юм хийгээд хүмүүсийн амьдрал сайжраа явж байгаа улс зөндөө байна шүү дээ. Бид нар яагаад тэгж болохгүй гэж алт ухсан болгоно муулаад нүүрс ухсан болгоно муулаад тэг өөрснөө юу ч суугаад иж болохгүй шүү дээ. Бид нар хэдий бол тэгж явах уу? Тэгэхээр нөгөө уул уурхайгаас шин одоо богино хугацаанд асар их орлого орж шүү дээ. Тэр орлогыг яаж одоо ирэхгүй байна шүү дээ. Нэг хэсэг нь офшор гэдэг. Нэг хэсэг нь одоо дээгүүр байгаа улсууд нь ивчдэг. Эсвэл нь хувь айл одоо хувийн сонирхлоор ашигладаг. Эсвэл одоо аваачаад казинод өгчдөг. Одоо залуучууд нь бол жишээ нь лиценз зарна уу эсвэл нэг уурхай ашиглаад яахан мөнгөтэй болчихвол очиж Сингапурын казинод өгчдөг. Тэгэхээр энийг яаж ер нь шүү дээ энэ одоо төдөөс өдөө болохоор одоо өнөө улсад яриад шүү дээ эдийн засгийн хямрал болоод байна гэдэг. Миний бодлоор Монгол улс зөв эдийн засгийн хямрал болоогүй. Монгол улсад болсон хямрал болохоор төсвийн мөнгөний хулгай хямрал. Төсвийн мөнгөний хулгай хямрал айл шатанда байгаа байхгүй юу? Жишээ нь одоо өөрөө хэлж штэ тентээс орсон орлого хайцсан гэдэг. Тэр хайцсан. Хэн хянж байгаа тэрийг? Жишээ нь оюу толгойн борлуулалтын орлого яахлаараа гадны банкар явдаг юм. Монголын хааллыг банкар явуулдаг болдог юм. 5 толгойн орлого яг хэдэн тонн нүүрс одоо ингээл ярьж байгаа штэ одоо ингээл медиа сонсч 40,000 тонн тэдний сая долларын нүүрс алдагдсан байна. Барлага болцсон. Эрдэнтийн одоо баяжвал хэлээр гараад явдаг. Монголын гайл дээр 10 вагон гал хятадын гайл дээр 12 вагон гал гайлын татвар бүрдүүлж яадаг тийм. Тэгэхээр энэ хэн хийж байгаа юм? Энийг зүгээр жирийн хард бид нар хийгээгүй шүү дээ. Чадахчгүй, үжин өрөхгүй. Энийг хэн хийдэг? Ирэх мэдлэлтэй хүмүүс л хийдэг. Тэгэхээр энэ одоо хүмүүс ирэх мэдлэлтэй манай дарга нарын төсвийн мөнгө рүү гараад өрхөө байлах хэрэгтэй байхгүй. Тийм ээ? Ард түмэнд ирээд ард түмэнд яаж ирэх вэ гэхээр ард түмэнд ажлын байр болж ирэх хэрэгтэй байхгүй тэр мөнгө чинь. Зүгээр аманд нь маягаад хийх биш. Тийм үү? Хэрвээ одоо Монголын уул уурхай одоо би зүгээр ингэж боддээ. Дэлхийн бүх оронд тийм байгаа. Би бодоод байгаа юм биш. Дэлхийн бүх оронд хэрвээ тэр улсаас ямар нэгэн одоо экспортын бараа гарч ивэл та энэний төлбөр нь яг одоо юу гарч байгаа. 100% төлбөрийг хийсэн юм уу? Хийсэн. Тэгвэл гарга. Хийгээгүй бол байжээ. Тэгэхээр манайх төлбөрийг хийсэн юм уу, гүү мүү, бөөмд гараад идэг. Гадуур том гэрээ яваад идэг. Харсан ч юм байхгүй тийм. Яг одоо шинэ оюу толгойн баяжвал гарч ирж штэ. Тэрэнд яг одоо нарийн лабораторийн шинжилгээ хийгээд хэдэн одоо тонн алт хэдэн тонн одоо оюу тонн молоо тэр янз бүрийн баяжмлууд байгаа шүү дээ. Мэдлэг элементийн зөндөө олон юмнууд байна гэж. Яг тэрийг үнэнчээр гаргаад за наад шуудаа дотор чинь тим юм байгаа. Тэдэн төгрөгийн одоо наа чим үнэтэй шүү гэж хэлж байгаа хүн байгаа. Сая одоо тэр нэг баахан хэрэг гарлаа шүү. Чи хэн хянах шүү. Манай улсын мэрэгжлийн лабораториуд хянах шүү. Мэрэгжлийн лабораториуд мэрэгжлийн уул уурхай тэм зөндөө байна. Эсвэл одоо хууль хяналтын байгууллагууд энэ лаборатори. Энэ одоо энэ нэг шуудаа би одоо энэ мэдлэгийн урсгал эргээд одоо энэ зөв орж юу ил тод байна уу мөнгө нь орох газараа орж юу эсвэл одоо хөвдөө завшиж юу офшор руу хийчих юу гэдэг
Одоо энэ тэгэл энэ сангийн яам одоо юу гэдэг бүхэл газрууд мэднэ шүү дээ. Угаасаа гайл дээр бүгд бүртгэгдээ гарах хэвээр. Тэр мэдээ сангийн яамн дээр ярих хэвээр, сангийн яам татвар руу ярих хэвээр тийм үү? Одоо тэгэл манай татварын байгууллагч ажиллаад ойлгохоо тэр торгуул тавьдаг. Дөнгөд төлж байгаа юм байхгүй. Нэг ихний шат дараагийн шатаач байхгүй болчих. Тэгэхээр яавал за энэ хулгай бол ерөөсөн дээр дурггүй нэгт болцсон. Тэгэхээр энэ хулгайн нүүрснийг яаж зогсоох юм? Энийг баштай зогсоох нэг арга бол ерөөсөө ингэж байгаа юм. Би бол одоо манайх олон жил худалдаа аж үйлдвэрийн танхимын гишүүн. Ер нь гадны жишээг харахаар төсвийн мөнгөний хөндлөнгийн хяналтыг татвар төлөгч байгууллага өөрснөө тавих хэрэгтэй байхгүй юу? Худалдаа аж үйлдвэрийн танхим. Одоо сая танхимын хурал болоод амар төвшин боллоо шүү дээ. Би хуучин 5 жил хэлжсэн. Төсвийн мөнгөний одоо зарцуулалт байна шүү дээ, тийм ээ. Төсвийн мөнгийг гэдэг чинь юу юм? Тэр уул уурхаан борлуулалт одоо шинэ мөнгө орж ийн үгүй бүгдийг хяндаг газар байхгүй төсөө гэдэг чинь. Тэгээ тэндээс орж ирсэн мөнгийг зарцуулалт нь татвар төлөгчд өөрснөө оролцох хэрэгтэй байхгүй. Миний бодлоор. Тэр зарцуулалтанд зөв юм зарж гэнэ үү, буруу юм зарж гэнэ үү? Яг тэр төсөвд орж ирэх мөнгө орж ирж гэнэ үгүй юу? Эсвэл нэг дарга нь татварын байцаагч юм уу, гайлын байцаагчд өөрөө өгөөд нууцаар юм гаргасан байна уугүй юу? Одоо шинэ эх оны төсвийг одоо Хөрлбаатар сайдыг нэлээд өндөр тавьсан байх хиймэл гээл байгаа шүү дээ. Уг нь бол миний бодлоор бол зөв. Гэхдээ яагаад тавьсан гэхээр Хөрлбаатар сайд өөрөө хэлжсэн шүү дээ. Энийг би хулгай хийхгүй одоо нүүрс одоо ойлгон байж болохоос хулгай хийхгүй байвал орж ирэх орлого ийм орж байгаа гэх юм аа гэж яриад байгаа шүү дээ. Тэр чинь бас хүн бас бодоод байна шүү дээ. Нэг ч гэсэн тэгээ явж байгаад би бас баярлж байгаа юм. Наад чинь их сонин жишээ байна. Тийм. Дефакто нэвтрүүлэг хөтлөгийг жаргал сайхан гоо шүү дээ. Эдийн засагч мань хүн бас тэгж хэлж байгаа. Орлого бол ороогүй шээ. Маш их орж байгаа. 6-7 тэрбум одоо их 80 төгрөг орж байна. Хэцүү энийг юун зарцуулж байгаа гэдэг нь үр ашиггүй. Дээрээс нь талын хулгай. Одоо ингэж байгаа шүү дээ. Татварын байцаагч нар аж ахуйн нэгжүүдээр очиод бүгдийг авна. Тийм үү? Нөөцийн татвар одоо юу давлаа. Тэгээд төсөв төгчнө. Замын цагтаа магдаа одоо торгуул бүгд нээд төрийн санал ороод бүгд тэнд ингэ төвлөрсөн байна шүү дээ. Бүх орлого, оюу толгой орлого одоо юу гэдэг. Тэрийг за ингэ бүрдэнгүүт нь хэдэн дарга нар мэдээ шийдчихэж байгаа байхгүй. Тэгээд дарга нар одоо энэ улс хурлын гишүүд яасан ч одоо тийм төсвийн одоо зардал байна шүү дээ. Яам тамгын газрын зардал, яам тамгын газрын эрх мэдэлтэй аагийн төлгүүд маш их байна. Тэнд ажиллаж байгаа хүмүүс маш их байна. Өөрснийхөө төсвийг маш өндөрөөр тавьдаг. Одоо зүгээр байсан цонхыг сольдог, хаалгыг сольдог, фаарыг сольдог, зүгээр байсан өрөөгөө засдаг, машинаа сольдог. Одоо Улаанбаатар хот дотор заавал жип унах ямар халуутай юм. Ёс юм шиг заавал шинэ. Тийм муу замтай муу Улаанбаатар дандаа дарга гэхлээр дандаа нэг том хар жипнүүд явдаг. Яагаад тэгж яв? Яагаад Улаанбаатар тийм зам муутай газар уу? Тэр чинь оброуд одоо замгүй газрын машин шүү дээ. Тэр чинь ийм хотод дотор жип унах гэх мэтэр тийм ээ. Тэгэхээр энийг хийн хянах уу гэхлээр төсөв бүрдүүлсэн хүн л тэрийг хяналтсан уу болохоос биш зүгээр ороод ирсэн мөнгийг тэд нар хэмнэх үү? Зөв юм зарцуулах уу? Юу гэдэг нэг тойргийн гишүүн өөрийнхөө тойрог руу татах аваад байна шүү дээ. Тэгэхээр хууль хяналт, хууль хэрэгжилт одоо хяналт энэ бүх юм дээр хяндаг байгууллага нь бол хууль хяналтын байгууллага. Тэр төсмө хууль зүйн яам байхгүй юу? Саяны тэр одоо машин авдаг дээр жишээ нь Нямдар сайд бол одоо 4 удаа сайд болсон баг. 4 удаа сайд байсан, 4 удаа л машинаа сольсон. Тэгэхээр тийм хүмүүс ийм яам нөгөө бусад одоо хүмүүсийн их мэдлэлтнүүдийг хянж чадах уу? Яг тэ Нямдар сайд байна уу? Энэ ганц бүх сайд л сольд юм билээ шүү дээ. Тэр одоо яагаад гэж хэлэх хэвээр тухайлж байгаа. Тэрнээс тэр хүмүүс хууль хяналтын сольж болохгүй юу? Одоо хуучин засгийн бааз гэж байсан шүү дээ. Тэндээс бүгд дуудлагаар машин авч болно шүү дээ. Хөдөө явахаар бол жип оноод явчихна. Хот дотор захиалаад жижиг машин унах хэрэгтэй байхгүй юу? Та одоо бид бос газар очиж хараараа дандаа жижиг машин унаа. Дандаа дуудлагын машин унаа. Манайх шиг ингээд нэг жижиг машин, нэг том машин. Тэгээ 2 жолоочтой. Тэгээ тэрийг өдөр шөнөгүй ундаг. Өдөр шөнөгүй тэр жолооч нь ажил гэв. Тийм их ажил хийдэг юм уу? Үгүй шүү дээ. Тэгэхээр энэ зардлаа хэмнэх хэрэгтэй байхгүй юу? Зүгээр одоо бид нар энэ сая одоо ингээд зурагт мөрт харж байгаа зүгээр нэг ярьсных. Ингээд одоо дарга нар маш хуралдаал одоо их хуралдаа, шүнжин өндөрж хуралдаал хийж байгаа юм юу байна гэхэлэр тийм ээ. Ийм эдийн засгийн гол юм ерөөс ярихгүй байхгүй юу? Зүгээр л албан тушаал хэрвэл. Хэн дарга болох вэ? Хэн одоо даргын орлогч болох юм? Цалин хөнлөөр хэд байх юм гэдэг асуудал ерөөс ярьж байгаа байхгүй юу? Одоо өнөөдөр ч гэсэн тийм үстэй. Хэн одоо шүүхийн дарга тавих хэн адлаад юмс гараад дарга тавих гэж хэрэлдээд байгаа юм. Ийм их хэрүүлийн завтай болвол энэ Монгол улсаа хөгжүүлэхин төлөө ягаад өдөр шөнөгүй хуралдаж болдгоо юм. Минийхаар бол би нэг 4 юм тавиач гэж энэ дараа нарт хэлмээр байгаа байхгүй 4 асуудал тавь. Нэгдүгээр доолын ханшаа унгаа. Хамгийн одоо Монголын одоо бизнес эрхэлж байгаа дотоодын үйлдвэрлэгчдийн хөлдөрөөс хөрвүүлж байгаа бол энэ долларын ханшийн өсөлт. Хоёр дахь том юм бол банкны зээлийн өв. Энийг буулгалт. Энийг яагаад буулгаж болохгүй байгаа юм? Яагаад жижиг дунд үйлдвэрт 3% үүдээ зээл өгж болдог мөртлөө
Зүгээр бизнес зээлд болохоор сарын 1.5 байдгийг. Сарын штэ. Тэгвэл их чинь ч баг. Хэрвээ өгж байгаа бол гэж одоо тийм хүмүүс байна уу? Гэхдээ байна л да. Яг олон удаа авах штэ. Ерөнхийдөө 2-3% болчиход байгаа. Нэлээд олон удаа хүү төлжээс банкнд одоо хүү төлж нэлээд долгонжээж тэгээ 1.5 дараа явчихна. Тэгтэл өнөөдөр зүгээр жилийн 3% хүүтэй зээл өгж болдго юм байна штэ. Тэгвэл ягаад бүгдийн зээл 3-ын бүгдийн ягаад тэгж болдго юм? Тэгэхээр 3 дугаар болохоор энэ төсвийн мөнгөний төсвийн зарцуулалтыг энэ худалдаа аж үйлдвэрийн танхим юм уу Монгол улс уган дээрүүдийн юу байсан юм л хамгийн мундаг юм ч одоо энэ аудитор гэж юм байлаа ш Монгол улс ерөнхий аудитор гэж аудит хийж бүх юмыг шалгадаг байсан байхгүй юу хамгийн сүүлд одоо жавцмаагаар л дуслаа да сайн аудитор. Тэгэхээр энэ аудиторууд Монгол улсын ерөнхий аудит гэдэг чинь төсвийн мөнгө энэ бүх юмыг хянж авах хэрэгтэй байхгүй юу. Тэгэхээр энийг сайжруулах хэрэгтэй. Дөрөвдүгээр хамгийн миний одоо хэлэх гол юм болохоор яг дараа нь хоёлаа энийг задлаа ярьж болно. Хуулийн өмнө бүгд тэгш хэрэгтэй байх хэрэгтэй. Дарга гэхлээр илүү хэрэгтэй хуулийн өмнө. Шүүхийн эсвэл таньдаг хүн хуулийн өмнө илүү хэрэгтэй. Тийм ээ? Одоо Монголч яг тийм л байна шүү дээ. Хууль одоо ял завшиж байна. Яагаад тийм байгаа юм? Зүгээр мөрөөр явсан одоо шинэ хамгийн нэг тод шиг биелэх үү? Хуулийн өмнө яагаад тэгш ирэх бос хэрэгтэй байна гэхлээр бид нар ингээл татвар төлөгч татвараа төлөөл явж байна тийм үү? Тэгтэл нэг өдөр өршөөлийн хууль гараад татврын одоо тэр өмөр өртөө байсан дарга нарын компаниуд бүгд татврын өргөө болчихсон тийм. Бид нар шиг ядагсан өдөр болгоо одоо юу гэдэг сар болгоо татвар байсагчтай загнуулаад татвараа төлөө явж ирсэн хүмүүсүүд тэгэл хоцорч байгаа байхгүй. Төлснөөрөө би буруутай юу? Хэрвээ тэгэхээр энэ хуулийн өмнө ондоогоос дарга нар одоо шинэ саяхан нэг том дарга одоо зурагтаар ярьж байна л да би харж ялаа их том дарга. Гэхдээ хууль санаачлал их хурлаар батлуулаад тэгэл амьдралдаа гэж байгаа байхгүй. Өөрсөндөө нийцсэн хууль өдөө болтол дарга нар хийж явж байна. Дандаа өөрсөндөө нийцсэн авилга хулгай хоёр ер нь агаар нэг үү? Нэг шүү дээ. Нэг байлгаа. Тэгвэл одоо авилгын манайх шаатаг гэдэг газартай. За авилгатай холбоотой 10 мянган мэдээлэл очдог. Шалгагддаг. Маш олон мянган хүн шалгаж. Гэхдээ 10 хүн л ялав. За тэгвэл яг хулгай хийсэн 10 мянган хүн байвал хэдэн дээлийн нөмөр. Ер нь 90% нөмөр шүү дээ. Тэгэхээр энэ өөрөө чи ярьж байгаа яг эрх мэдэлтэнд хууль үйлчилдэг ийм нэг тэгш ус нийгэм бол яхахгүй байна. Тэгээ тэр бол яг бүр амьдрал ахуй дээр бодоод ирэх юм бол Монголд 160 гаруй аж ахуй нэгж байгаа ч. Гэхдээ 200 компани энэ төсвийн 80-90% бүрдүүлдэг. Үлдсэн нь бол үндсэндээ зүгээр тамга барьсан улсууд. Тэгэхээр бид нар энэ зах зээл тэнцвэргүй орч уу, буруу орч уу, эсвэл тэр 160 мянган тамга барьсан нөхдүүд одоо тэнийг байна уу? Эсвэл тийм ажиллах амьдрах одоо орчин байхгүй байна. Яг тэ би дахиад хэлье. Монгол улсад бизнесийг айгүй хэцүү. Маш хэцүү. Монгол улсын үндэсний үйлдвэрлэл гэж байна шүү дээ, тийм ээ. Зүгээр одоо ченж хийх бол амархан шүү дээ. Нэг юм аваад нэг хэдэн дөрөв нэмэл зарчихна. Үндэсний тэр хүмүүс бол яах байгуу. Одоо шинэ үйлдвэрлэл хийж явж байгаа одоо аж ахуй нэгжүүд шүү дээ. Зовоол уурхаач юу ч байна. Бид нар бүх түүхэд гаднаас авна. Тэгээд долларын ханш өсөөд ахлаа нөгөөт чи яах вэ? Нөгөө үйлдвэрлэлийг өртгөх нь өсөөл шүү дээ. Тэгээд нөгөө компани ашигтай ажиллаж байсан байна. Сүүлдээ ашиг нь багасаа сүүлдээ хаалгаа барьж байна. Маш олон компани тэгж хаалгаа барьлаа шүү дээ. Энэ би дахиад хэлье. Энэ миний эхэлж хэлсэн хоёр юм ба шүү. Долларын ханшны өсөлт энэ банкны зээлийн хоёрт бол маш олон компани өвдөгсөгцсөн. Маш олон өртөө орсон. Ядж хахад дээрээс нөгөөдөл чинь улсын тендерт орчихно. Тендерт орохлоор нөгөө дарга нар нь авилгалаа нэхнэ. Тэгээд тэрийг ингээд одоо хөгд юм уу хүмүүс зарим нэг нь өгсөн гол авилтаа тэмцэх газар бие биенийгээ матаал дуудаж байгаа шүү дээ. Очоо харахаар яг авсан уу юу гэдгийг яг үнэн мөн одоо шууд дуудагдсан болгон хулгайч гэсэн үг бас биш шүү дээ. Авилтаа тэмцэх газар яг үнэн мөнөө өчөөд юм өгөөгүй одоо шинэ янз бүрийн одоо нэг хорлохсон хурамч мэдээлэлүүд хүн өгдөг шүү дээ. 37 онд ч гэсэн хурамч мэдээлэл өгч хүмүүсийг алуулж байсан гэсэн. Тэгээд тэрэн шиг тийм орчин. Тэгэхээр тэнд очисон болгон таны хэлдэгч тийм олон бас авилгачд бас байна гэж би бодохгүй байна. Тэгвэл янз бүрийн байдлаар хүмүүс дуудагдана. Яг жинхэнэ хулгай хийсэн хүмүүс байвал тэрийг ял завсч байгаа зөндөө байна шүү дээ. Одоо ингээл бид нар зурагтаар харж ш тэр ял завсан, энэ ял завсан, энэ ял завсан гэж зөндөө гараалаа шүү дээ. Тэгээ энэ чинь нөгөө хуулийн өмнө тэгш хэрэг байгаа юм уу биш. За та бол хүнсний салбарт бизнес эрхэлж байна. Хүнсний үйлдвэр эрхэлж байна. Тэгэхээр яг хүнсний салбар ялангуяа хөдөө аж ахуйн салбар бол Монголын нэлийн одоо стратегийн салбар гэж ингэж үзэж байгаа. Тэгээ манай найруулагч хүнсний экспорт бүтээгдэхүүний экспорт импорттой холбоотой нэг зураглал харуулъя. Тэгэхээр Монгол улс за тэр хөх нь бол импортлж байгаа бүтээгдэхүүнүүд. Экспортлж байгаа нь бол ерөнхийдөө мах экспортлж байна. Өөр ер нь гаргаж байгаа хүнсний бүтээгдэхүүн бараг байхгүй. Тэгсэн мөртлөө тэр хуурайс үнээс эхлээд импортлоод байдаг. Мөн үү?
Тэгэхээр Монгол улс ер нь сүү импортлох хэмжээний ийм орн уу? Яагаад одоо энэ хүнсний салбар ингэж хөгжихгүй? Хүнсний салбар ер нь хөгжихгүй ч бас биш л дээ, хөгжиж байгаа. Одоо сайхан том үйлдвэрүүд зөндөө баригдсан байна шүү дээ. Одоо шинэ саяхан шүү дээ. Бүх ус ундаа гаднаас авдаг байлаа шүү дээ. Тий. Одоо ус ундаа 100% татвар хийж байна. Ер нь импортлох байхгүй шүү дээ. Ус ундаа, ариг пи одоо бүх юм импортих байхгүй. Энэ бол маш сайн үгс. Энэ юу зүгээр хувийн хвшлийн хүч хөдөлмөрөөр хийсэн. За дээрээс нь махны үйлдвэрүүд баригдсан байна. Махны үйлдвэрүүд одоо манайхан ингэдэг шүү дээ. Орос руу мах гаргадаг байсан. Яагаад гаргадаг байсан? Бидний бэлтгэл айгүй юм уу? Нэгдүгээр малын одоо тэр улс шиг шүү дээ. Нэг л тэр улсуудаас хүнсэндээ хэрэглэж байгаа шүү дээ, тийм ээ. Тэгээ маш өндөр ариун цэврийн шаардлага тавьдаг. Тэгээ яг тэрэнд нь тэр мал одоо шинэ Европын одоо шинэ бүх Монголоос бүх газар фермер яаж хөөтэй. Тэр хөр одоо мах хүч бол тугал төрхөөс нь ахуулаад яг хүүгчиг тариа хийгээл явдаг. Дандаа эрүүл ахын тариа, привикнүү те. Тэгээд дулаан байшинд байна. Тэгээ манайх шиг ингээл өвлөнд дараал, тураал, хавар нэг жаахан тарга аваад, намранд харгаал, өврөн дахиад засан дарагдаал ингээл мах нь ингээл агш сунаад байдаг юм биш байна шүү дээ. Тэгэхээр тийм мах иддэг улсууд биднэрт өндөр шаардлага тавина. Тэгэхээр Монголд бол мах үйлд одоо импортлагчид экспортлагчид байна л да. Сайхан махны үйлдвэрүүд байна. Тэд нар гарч байна. Хамгийн гол нь юу гэхээр би дахиад хэлье. Дахиад нөгөө долларын ханшийн өсөлт банкны хүү хоёр дээр ч хүмүүс сөхөрдөг байхгүй. Тэр хийхдээ бүх юмаа бид нар гаднаас авч байгаа шүү дээ. Өвс хадаа ихэд трактор компани гаднаас авна мөн үү? Тэгнээс өвсөө малаа дэжэхэд тулд тэр трактор байна. Дизель түлш авна. Бүгд л. Тэгэхээр тэр нөгөө малын өөрийнх нь 1 кг махны өртг нь нэмэгдээд байхгүй юу? Тэгэхээр яг ганц махч биш л дээ. За тэгээ одоо сүү гэж байна. Сүү бид нар бол одоо сүүлийн үед чинь апу байна. Одоо энэ Максийнхан байна, Фитабитийнхан байна. Сүүний үйлдвэрүүд бас сайхан үйлдвэрүүд хийж штэ. Том сүүний үйлдвэрийн үхрүүд аваад ирсэн. Сайхан үйлдвэрүүд бол байна. Гэхдээ Монгол улс чинь одоо 70 сая малтай. За сүүний нөөцөөр ярих юм бол бараг 800 сая литр сүүний нөөц байна гэж үздэг байхгүй. Тэгэхээр нэг тийм алдаг оног зундаан сайхан айрыг цагаа болчоод өвлөн малчид хүртэл одоо сүүгөө сууж штэ. Тэгэхээр энэ дээр малчдын буруу байна уу? Ер нь төрийн бодлого дээр бид нар анхаарах хэрэгтэй болов. Төрөөс бид нар одоо ялангуяа юм л дээ. Одоо жижиг дунд үйлдвэрийг дэмжих сан гэж байна шүү дээ. Тэр мөнгө чинь л очих хэвээр эзэнтэй очиагүй юм алга байхгүй юу? Тэр мөнгө хинд очисан. Одоо бид нар бүгдээ л мэдж байгаа шүү дээ. Жижиг дунд үйлдвэрлэгчид очиагүй. Улс төрчдийн гараар хулгайн замаар явсан. Тэр мөнгө одоо жидүүчдийн гараа одоо жидүүч нэрлэлсэн байж жижиг дунд үйлдвэрийн сангаас мөнгө хулгай хийсэн хүмүүс. Тэр чинь хулгай хийсэн байхгүй юу? Тэгээ тэр хүмүүс биш яг жинхэнэ жижиг дунд үйлдвэрлэгчдтэй сүү үйлдвэрлэгчдтэй одоо нэг 5 үнэтэй 10 үнэтэй энэ бүх жижигхэн сүүнүүд чинь нийлээл том сүүний үйлдвэрт очиж шээ. Энэ хүмүүстэй очиод нөгөө хүмүүс нь хатлан тариагаа бэлтгээд ингээд авсан бол энэ хөгжгөл байхгүй юу? Тэгээд энэ хөгжгöd ард түмэн хөдөлмөрлөөд юу садаа болоод байна гэхээр би дахиад хэлье. Төсвийн мөнгөний хулгай бид нар садаа болоод байгаа. Төсөө ойлгомжтой жидүүчид тэндээс мөнгө аваагүй байсан бол тэр мөнгө тэр нөгөө одоо тариаланчтай газар тариаланчтай фермерчтай дахиад махаа одоо энэ гахаа үржүүлж байгаа хүнтэй очисон бол хөгжил байсан байхгүй. За би өнөөдөр нэг ажилгүйдлийн талаар форумд оролцлоо. Тэгээд тэнд бас илтгэгчдээс нь сонин санаа гарч байгаа. Ер нь энэ ажилгүйд бол хувь хүнтэй илүү холбоотой байна. Залах уу байна. Хийх хөдөлмөр эрхлэх сонирхолгүй болчлоо гэж байна. Тэгэхээр энэ жидүүтэй холбоотой байх уу, зээлийн хүүтэй хамаатай юу, зүгээр хувь хүн ажилтай орлоготой байх гэдэг нь хувь хүн хамаатай. Жишээ нь ингэж байна. 225 мянган залууч гадагшаагаар авчиж. За Монголд байгаа энэ залуучуудын нь ажил эрхлээгүй хүмүүсийг нь харахаар гол яг нэг 24-өөс 20-оос одоо 39 насны ч юм уу хамгийн эрч хүчтэй хүмүүс ажилгүй байгаа гэдэг. Энэний шалтгаан юу вэ? Яг уу юм. Дахиад нөгөө төсвийн мөнгөний холгай. Яг бол ажилд олгогчд цөөрчөд байхгүй. Ажил олгогчд цөөрчөд шүү дээ. Тэгэхээр ажилгүй хүмүүсийн тоо нэмэгдэн шүү дээ. Ажил олгогчдын наманчлаар чинь төр наманчлаач одоо өвлөнийхөө арчаагуугаас болоод хүүгээ өсгөчлөө, зээлийн хүүгээ өсгөчлөө, тийм ээ төсвийн мөнгөний ингэчлээ. Тэгэхээр ажил олгогчд яа дээ хаалгаа ярина. Нөгөө ажилгүй болсон хүмүүсийг яах юм? Дарга нарын ажил олгогчдын наманснараа тэд нар цалингийн өгөх юм үгүй шүү дээ. Тэгээ тэр хүмүүс ажилгүй байсаар байгаад ажилгүй тасна. Тэр хүмүүсийн ч буруу шүү гасаа. Тэгээ дэлхийн одоо сонгодог жишээ байна шүү дээ. Одоо манай дарга нар бүгд л гадагшаа дотгошоо ингээд туршлага судлаад их явдаг юм байл. Би яг амьдрал дээр авчраа юу хэлж байгааг би юус ойлгохгүй. Зөвхөн одоо Скандинавын орнууд гээд ажилгүй хүнийхээ тоо юусоо байхгүй дээ. Ажилгүйчүүдийнхэд ажил
Бүрэн ажил эрхлэлтэй. Бүр 100% ажил эрхлэлтэй. Яагаад гэсэн чинь тэнд хамгийн хөгжсөн үйлдвэрчний хэвлэл. Манай үйлдвэрчний хэвлэл шиг зүгээр цалин нэмхийг шаардаад хүмүүсийн цалин авснаа, хүмүүсээс авснаа татврын мөнгөөрөө сарвалзаа сууждаг хүмүүс гэж юусоо байхгүй. Тэд нар яадаг вэ гэхээр яг тэр төсвийн мөнгөний одоо энэ хулгайг зогсоодог. Төсвийн мөнгөний зарцуулалтанд хөндлөнгийн хяналт тавьдаг. Бүх яамтай хамтарч ажилладаг. Жишээ нь одоо юу гэдэг хөтөлбөр нийгмийн хамгааллын яамтайгаа, хөдөө аж ахуйн яамтайгаа тэр үйлдвэрчний хэвлэл хамтраад за энэ жил тэдэн хүн тийм ажил байна. Тэрийг тэгэд дэмжээ. Танаа одоо яамд ямар хүндрэл байна? Тэгвэл бид нар энэ асуудлаар чи ерөнхий сайд дээр орно, ерөнхийлөгчдөр орно. Эсвэл энэ асуудлаар чи бид нар одоо машин манай хувьд бол одоо бидний хувьд бол хятадтай очиж борлуулалт тойрон туслаад өгөх нь байна. Хойшоо Орос руу очиж махны борлуулалт энэ яриад өгөх нь байна. Эсвэл уул уурхайн техникийн бүр тийм юмд нүртэл оролцдог энэ үйлдвэрчний хэвлэл нь. Тэр одоо юу гэх юм бэ? Тэр бол ард түмний одоо яг цэвэр одоо хөдөлмөрчдийн цалин дээрээс авсан татвар дээр явж байгаа байгууллага шүү дээ, тийм. Тэгэхээр цэвэр одоо хүмүүсээ ажилдаа болох тал дээр нь яадаг. Тэгэхээр тэр хүмүүсийг ажилдаа болгохын тулд яадаг гэхээр ажил олгогч нь нөгөө компаниудын дэмждэг. Нөгөө компанийн захирлуудаа уулзаа за бид нар танахыг ингэж дэмжлээ, танаа борлуулалтын орлогыг тэнд бид нар хийж чадирлээ, нэмчлээ. Та энэ хүмүүсээ ажилдаа байлгаарай, ажилгүй байлгаж болохгүй шүү. Одоо юу гэдгийг дахиад харин тэдэн хүн нэмж аваарай ч гэдэг юм уу. Ингэж явж байгаа байхгүй. Тэгэхээр манай тим систем байна уу? Байх. За системийн хувьд бол өөрөө гэж магадгүй. Ер нь бодлогын хувьд бол байна. Бодлого маш их бодлого байна. Одоо хүн бүрийн орлоготой байх, өрхийн орлогыг нэмэгдүүл, Монголын байр тэдэн 100 мянган ажлын байр. Энэ Монгол Ардын нам Ардчилсан намын мөрийн хөтөлбөрүүдийг харлаа. 2008 оны, 12 оны, 14 оны өөрөө ч гэсэн харж ирсэн баг. Бүгдд нь ерөөсөө хүн бүрийн ажлын байртай болгоно. Тэдэн 100 мянган ажлын байр бий. Тэр байтугай Ардын намын 2012 оны хөтөлбөрт байж байгаа. 10 мянган үйлдвэр байна. Тэгээ 10 мянган үйлдвэр барьчих юм чинь ажиллах хүчин одоо бараг л одоо жилөтэй болгоно ажилтаа болчихоор ингэ ба. Тэгээд энэ бодлого байна. Яга хэрэгжихгүй байна. Яг гоо бид нар штэ 4 жил сонгуулийн хооронд дандаа лоозонгоор дандаа хууртаж амьдралаа өдөө болтол. Аль ч нэм үед ямар гой лоозон төвшүүлдэг вэ? Хэрэгжүүлж байгаа юу? Байхгүй. Бид нар ингээд лоозонгоос дандаа лоозонгоор амьдраа сурчиж, лоозон тасчиж. Тэр нөгөө лоозонгоо хэрэгжүүлж байгаа гуйгийг шалах хааж байцсан. Шалахаа болчихсон. Тэрийг бүр тасцсан байхгүй. Тэд нар судлаа хэлдэг. Бид нар судалдаа хэлж байгааг мэдсээр байгаад тэгэл худлаа хэлэндээ гээл тэгэл тэр хүмүүсээ сонгоол явдаг. Жишээ нь өөр улсад ийм худлаа нам гарсан бол яах вэ? Тэд нар улс төрийн тавцанд хэзээч байхгүй шүү дээ. Ард түмэн тийм зөв сонголт хийдэг байхгүй. Бид нар манай сонгогчд бид нар өөрснөө тэр хүмүүсийн жилээс жилдээ 4 жилээс 4 жил лоозонд нь хуурцаар өдөө үржиж байна. Тэгээд эргээд хариуцлага тооцоод одоо ингэвд ингэхлээр тогтолцоо нь буруу. Одоо улс төрчдийн амнаас гардаг юм гэхэлэр тогтолцоо нь буруу. Тогтолцоо гэж нэг юм олоод бүх буруугаа тийш нь чигч байгаа байхгүй. Өөрөөсөө ямар ч буруугүй. Тэр тогтолцоо чи ингээд солигддог юм ин үүсгэж байгаа юм шиг. Өөрөөсөө тухайн дарга зэрэг болоод их хурлын гишүүд болоод яамны сайд болоод бодлого ингээ бариад бидний цуглуулсан төсвийн мөнгийг бариад суужсэн дарга нар өөрөөсөө ямар ч буруугүй. Одоо ярьж байгаа юм тийм ээ. Яасан гэхээр тогтолцоо. Яг буруу бий явах. Та өөрөө сайд байлаа шүү дээ. Одоо хөдөө аж ахуйн сайд байе гэж бодъё. Гэтэл таныг жилийн дараа аваа хийчлээ. Тэгээ таны бодлого хэрэгжих үү? Хэрэгжихгүй. Дараа нь өөр хүн орж ирээд яагаад авчаасан? Яагаад авчаасан дээр тогтолцоо байна гэж үздэг. Харин тийм л дээ. Тэгэхээр тэр тогтолцоо биш байхгүй юу? Зүгээр л хэдэн хүмүүсийн дарга болох гэсэн амбиц шунал байгаа болохоос тогтолцоо биш шүү дээ. Намуудын хоорондын одоо өнөөдөр хүртэл явж байна. Та нар одоо зураг дараарай. Дандаа л улс төр одоо юу гэдэг албан тушаал эрх ямбын төлөө тэмцэл явж байгаа болохоос биш тогтолцоо буруугүй шүү дээ. 4 жилээр засгийн газар байж яагаад болдгоо? Яахлаараа 1.5 жилийн нас тооцсон. Төлөө чигээрэл байлаа. Дараагийн хүмүүс би бас дарга болмоор байна. Яг тэгвэл нөгөө хүн чинь дарга болчиход нөгөө төсөв мөнгө чинь өөрөө аваад байхгүй юу? Бусдтай өгөхгүй шүү дээ. Ард түмэнд биш. Зүгээр амынхандаа өгөхгүй болохоор намынхын хоорондоо хэрэлдээд нөгөө тоонгааж шүү дээ. Бүр ард түмэнд бол бүр цаашаа байна шүү дээ. Тийм л юмнасаа болоод байгаа болохоос одоо яг жинкс үнэн сэтгэлээсээ ажиллаад ингээ явсан болвол тэнд албан тушаалын хэрүүл хийгээг бол Монгол улс явахаар л байсан шүү дээ. Яагаад гэж явахгүй байгаа юм? Бидний дарга нарын маань одоо дарга нартай би хэлмээр байгаа. Наад хүсэл энэ одоо энэ гэдэг шунлаа болчихооч. Энэ одоо зүгээр ард түмнийхээ төлөө нэг ажиллаж болтгоо. Энэ мөрийн хөтөлбөрүүд одоо хөгжлийн тал дээр зэрэглээсэн эдийн засаг гэдэг нэг тийм ихтгэл тавьж байна. Энхтуя гэдэг доктор. Энэ төмний 76 гэж хөдөлгөөн өрнөж байгаа юм байна шүү дээ. Энэ хөдөлгөөний одоо нэг төлөөлөгч Энхтуя гэдэг доктор зэрэглээсэн эдийн засаг. Яг тэр яг нэг говийн зэрэглээ шиг
одоо сонгуул болгох нь аймаар гоё болгоно. Ерөөсөө маш гоё болгоно. Ингэж хөгжин хүн ам нэг хүний орлогод $12,000 болно, $15,000 болно гэдэг. А гэтэл нөгөө сонгуулийн ингээл дараагийнхын сонгуулиудаа эргээ харахаар тэр хөгжил нөгөө зэрэглээ байхгүй болчихдог. Хүрээл очдог байдгүй цаашаа тэгээд дараагийн зэрэглээ цаана гараад ирнэ. Тэгээд нэг ийм гордлогоор бид нар яваад ш. Яг энэ байдлаараа ингээ яваад бид нар ер нь Монгол улс хөгжил төрөх үү? Одоо та бол одоо бас өөрөө сайд байсан бас энэ үндсэн хуулийн өөрчлөлтөнд оруулах гэдэг намуудын төлөөлөлд оролцоод хэлэлцүүлэхд оролцоо явж байгаа юм. Одоо шинэ лозон тавиад дараагийн нам гарлаа. За нөгөө юу лээ нөгөө үндсэн хуулиа өөрчлөөд тогтолцоогоо өөрчилчихье. Тэгээ сайн болох уу? Яг тэгээ сайн болох юм бол хамаагүй тэрийг шууд сууж байгаа хэдий хариуцах эзэнтэй болчих واخ. Болно. Тэг хариуцах эзэнтэй. За энэ нөхөр энэ одоо очир үе гэдэг нөхөр чи энэ салбарыг хариуцсан чи энтэй хариуцлах. Одоо барьц байхгүй. Энэгээ заах гэхээр алга болцсон. Дараагийн шал өөр нөхөр би ийм бодлого хэрэгжүүлнэ гэдэг нэг өөр нөхөр. Юм л дээ. Тэр нөгөө зэрэглээ алга болчиход байна шүү дээ. Тэр чинь ерөөсөө тэр намуудын лооцсон байхгүй юу? Би дахиад хэлье. Бид нар олон жил нам энэ олон намууд хуурдчих. Тэр олон намуудын зүү зэрэглээс юмд бид нэр хуурдлаа. Одоо зүгээр энэ дараанаар одоо болиод бүгдээр одоо болио. Зөвхөн одоо муур болгоно тоглолоо. Одоо болчихж дээ. Одоо ингээс ард түмнийхээ төлөө энэ төсөв мөнгөө ингээд хэдүүлэн хэрүүл уруулгаж цаашаа явъя гэж болдгоо. Би гайхаад байгаа байхгүй. Үндсэн хууль өөрчилж болно. Үндсэн хуулийг өөрчилвөл одоо чинь одоо хүртэл үндсэн хуулинд доош байгаа. Газрын дорх хөрс ард түмний өмчөд. Одоо яг тийм үү? Үгүй шүү дээ. Үндсэн газрын дорх өмч бол дарга нарын өмч шүү дээ. Дарга нарын. Тэгвэл тийм өөрчлөлт оруулах юм яах юм? Та одоо 90 он за 89 онд тэр за төрийн байгууллагад ажиллаж исэн гэж ярьлаа шээ. Одоо бас тусгай сургууль төгсч гисэн төрийн байгууллагад ажиллаж ирлээ. Тэр үед доллар 1.3 харьцаад байсан. Тий, $1 3 төгрөг. Өнөөдөр $1 3,000 руу явж байна. Тий. Одоо 2006-нд 700 хүрэх гэж шээ. Тэгэхээр 8-900 дахин үнэс. Тэгэхээр валютын ханшуул төгрөг гэдэг бол Монгол эдийн засгийг илэрхийлж байгаа нэг хэлбэр. Нөгөө доллар гэдэг чинь Америкийн эдийн засгийг илэрхийлж. Тэгэхээр энэ хоёрын харьцаа энэ 30 жилийн дотор 900 дахин одоо чанарын хувьд унтсан гэдэг ингэж ойлгож болох уу? Болно. Тэгэхээр энэ юунд вэ? Энийг одоо ханш ингээд өсөх нь хинт ашигтай байдгийг. Тэгэхээр шинэ гадны хөрөнгө оруулагчид Монгол долларын ханш өндөр байвал ашигтай. Тийм үү? Бага доллар оруулж ирээд өөрийнхөө бүх ашиглалтын зардлыг төлчих шүү дээ. Монголоос виз аав Монгол цалин төлнө гэдэг чинь бага доллар оруулж ирээд ашиглалтын зардлаа төлчих. Хэрвээ долларын ханш бага байх юм бол тэд их доллар оруулж иржээс ашиглалтын зардлаа төлөх байхгүй юу? Нэг хоёрдугаар тэднээс доллараар авилга авч байгаа дарга нарт бас ашигтай. Бид нар энэ зах зээл гэдгийг энэ одоо төгрөг мөнгө юм а энэ валютын хоорондын харилцаа юм гэдгийг ерөөсөө ухаарсангүй л олон жил болчихлоо. Тийм л дээ. Энд нь үнэхээр хүчирдэггүй тийм гадны хүчтэй одоо олон улсын валютын сан ч юм уу супер гүрнүүд ч юм уу том гүрнүүд ч юм уу гэхээсээ илүү бидний дотоодын асуудал их байгаа шээ. Бид нар ерөөсөө өөрсдөө арчаагүйгээс биднээс болсон байхгүй юу? Одоо шинэ үгдгийг хятад 100 он байсан юм өнөөдөр 5 жилийн өмнө 100 он байсан юм өнөөдөр 100 оноор л байгаа шүү. Байж л. Өнөөдөр 30 жилийн өмнө тийм байсан шүү. Америкт одоо еврот үүдийг одоо 5 евро байсан юм 5 евроор л байж байгаа. Манайд бид нар өөрсдөө харчаагаас болоод юмныхаа үнийг өсгөцсөн байхгүй. Тэгээ манай үндэсний үйлдвэрлэгчд яадаг гэхээр одоо бүх юм шүү дээ гаднаас орж ирж байгаа шүү дээ. Яг бүгд доллараар авна. Тийм үү? Дээрээс нь доллар унавчвал нөгөө гадны хөрөнгө оруулагч их доллар зарах болно шүү дээ. Их доллар зарж ээж ашиглалтын зардлаа татвараа төлөх болно. Тэгэхээр тэд нар ташиггүй юм. За долларын ханшийг унах анх байна уу гэвэл одоо байна. Миний бодлоор бол би бол эдийн засагч биш, банкир биш. Гэхдээ би банкны хүмүүсийг хараад одоо Монгол банкны ерөнхийлөгчийг хараад гайхдаг байхгүй. Долларын ханш нь өсөөд өөрийнх нь мөнгөнд тэмдэгтийнх нь хөрөх чадвар нь муудаад хүмүүсийн худалдаа авах чадвар муудаад хахад тэр хүн би ажилласаа хийж байна гэдэг тэнцэнэ суугаад байна шүү дээ. Тэр сайн хийж байгаа юм. Үгүй муу хийж байгаа. Яг өнөөдөр би 2000 төгрөгөөр авдаг байсан юм а 5000 төгрөгөөр 100000 төгрөгөөр авах гэж шүү дээ. Өнөөдөр яага Солонгос руу залуучууд яваад байгаа юм. Тэнд нөгөө сая юаны салин чи сая юанаар л байж байгаа шүү дээ. Саяараа байдаг. Энд сая төгрөг, тэнд сая доллар, сая юан хоёр шиг адилхан байсан байхгүй юу? 10 жилийн өмнө яг адилхан байсан. Одоо очихлоор нөгөө тэнд сая боноо аваад Монгол дээрээ зархлаар энд 2 сая төгрөг байсан чи одоо 3 сая төгрөг болчиход байна шүү дээ. Тэгээ тийшээ явуулчих. Залуу шүү тийшээ яваад. 4 сая төгрөг болчиход. За 2.3 дахин үнэсэн. Окей. Тэгээ яваад байна. Тэгэхээр дахиад би хэлэхэд байна шүү дээ. Энэ Монголоос гарч байгаа экспортод гарч байгаа бүх газрын дорх баялагийг
борлуулалтын орлогын нэг хөрц тутам нүүрс баялаг баяжмал бүгдийг тоолж Монголын аль нэг банкар явуулах хэрэгтэй. Тэгэх юм бол Монголын одоо банкар орж байгаа доллар байна шүү дээ. Монголын гүйлэг бол 5-6 тэрбум, даашаа 8 тэрбум доллар болоод өслөө гэж тооцсон зүгээр бодъё л доо. Тэгэхэд миний бодсоор долларын ханш бүр унаад 500 төгрөг болчихвол яах вэ? Тийм байж болох уу? Болно. Энэ бол яг бодиттой эдийн засаг. Тэгэхээр манай яагаад тэр өсөхгүй вэ гэхээр нөгөө доллар ч алга болчиход байна шүү дээ. Тэгээд доллар манай нэвтрүүлгийн хугацаа дуусч байна. Тэгэхээр та одоо танхимын гишүүн идэвхтэй гишүүний нэг. Тэгэхээр танхимтайгаа нийлж энэ Монгол төгрөгийн төр гэдэг чинь төгрөг дээр тогтдог шүү дээ. Тэгэхээр Монгол төгрөгийн ханшийг тогтвортой байлгахын талаар тэр одоо энэ гарч байгаа их баялагийнхаа орлого зарлагыг хяналт тавьж энэ төсвийнхээ орлого зардал дээр одоо хяналт тавиарай гэж одоо танаас хүсмээр байна. За баярлалаа. Яг хөө ер нь Монголын эдийн засаг бол ийм л дээ үйлдвэрлэгчтэй одоо ажил олгогчдын нуруунд дээр л явна шүү дээ. Тэрийг харин төр засаг маань дэмжиж тэр хүмүүсийн үгийг сонсоод хүн болгон л одоо хэрүүл уруулга ажиллаа сайн хийцгаах хэрэгтэй байна. Бид нар бол хангалттай яриллаа, хангалттай лоз яриллаа, хангалттай үлгэр яриллаа. Одоо бүгд их орныгоо төлөө яг чин сэтгэлээсээ ажиллах хэрэгтэй байна. Тэрийг л одоо хүмүүс хэрэг хэрэгтэй байна. За баярлалаа. Өнөөдрийн нэвтрүүлэгт Чингис Шараа компани ерөнхий захирал Даваа Намын очир үеийг орж энэ Монголын эдийн засаг нийгэм бизнесийн тулгарч байгаа олон асуудлаар сайхан ярилцлаа. Ингээд Монгол төгрөгийн маань ханш чангарч монголчуудын амьдрал дээсэж энэ төр улсын эдийн засгийн одоо гол илэрхийлэл нь болсон төгрөг маань одоо үнэтэй байх болтугай. Төгрөгийг хөдөлж авахын төлөө Европоор евроны ханш ундаг, төгрөгийг хөдөлж авах гэж долларын ханш ундаг байх болтугай гэсэн ерөөлийг дэвшүүлээд өнөөдрийнхээ нэвтрүүлгийг өндөрлөё. Баярлалаа.